Бэлгүн ундрах цэцэрлэгийн 20 жилийн ойд зориулан бүтээв. Энэ хичээлийн жилд 1-5 насны 130 гаруй хүүхдийг сургуулийн өмнөх боловсрал болгож байна. Анх цэцэрлэг байгуулахад суралцж байсан хүүхдүүд маань 25-26 насны залуучууд байгаа. Тэд маань Монгол улс болон дэлхийн өнцөг болон бүрт сурч хөдлөмөрч зарим хүүхдүүд нь бидэнтэй холбоотой байдаг. Ойн баярыг тохиолдуулан үе үеийн шавнар, багш, эцэг эхчүүд та бүхэндээ ирүүлэнх анц жаргал, амжилт бүтээлийн дээдийг хүсэн ерөөё. Бэлгүүн ундрах цэцэрлэгийн тулгын чулууг тавьж үүсгэн байгуулсан хүн бол Бэлгүүн ундрах компанийн захирал Лавг Сүрэнгийн Мөнх Чулуун. Тэрээр анх Сонгон Найрхан дүүргийн 14-р хорооны 112-р цэцэрлэгийн байрыг түрээслэн хоёр бүлэгт 40 хүүхэд хүлээн авч орос хэлний нэмэлт сургалттай цэцэрлэг байгуулах бэлтгэл хийсдээ дагуу Сонгон Найрхан дүүргийн цэцэг дарга Найдан 2004 оны 5-р сарын 17-ны өдрийн 97-р тусгай зөвшөөрөл олох тухай захирамжаар Бэлгүүн ундрах гадаад хэлний сургалттай цэцэрлэг үүсгэн байгуулагдсан түүхтэй. Тухайн үед Оросын улбаны улсын Улаан Үд хотоос Намхан Новой, Тамари багшийг урьж туслах багшаар амар уясгалан хамтран ажиллаж эхэлсэн. Тэр цагаас хойш хүүхэд шүүгсэн инүргөөнд инээдхөөр бэлгсаар 20 дахь хавраа үдэж байна. Би тус цэцэрлэгт 2004-с 2009 онд Тамара, Женя хоёр багштай Монгол улсыг хариуцсан багшаар ажиллаж байсан. Тэгээд энэ үе үеийн төгссөн хүүхдүүд маань орц хэлний сургалтад сургуулаа төгсөөд 1-р сургууль, орс 3-р сургууль, тэгээ галакси гээд дандаа шатлаа гэсэн маш сайн чанартай сургалтыг бол авч ирсэн. Би боловсролын байгууллагын 41-р төвчлөлтөд ажиллаж байна. Үүнээс 14 жил төрийн бүс өмчийн цэцэрлэгт ажилласан. Төрийн бүс өмчийн цэцэрлэгийн давуу тал нь хүүхдийн хамралт зөөхөн учраас багш хүүхд бүртээ тулж ажиллах боломж их байдаг. Иймээс төрийн бус өмчийн цэцэрлэгийн хүүхдүүд маань өөрийнхөөрөө байж санаа бодлоо чөлөөтэй илэрхийлж хөтөлбөр тусагдсан дадал хэсгүүдийг одоо бүрэн эзэмшиж гарддаг. Манай байгууллагын удирдлагын зүгээс хэм бол найрсаг хамт олныг бүрдүүлэхэд их чухалчлан ажилладаг. Ийм болохоор манай хамт олон дүүрэг болон төрийн бус өмчийн цэцэрлэгүүдэнд зохиогдсон уралдаан тэмцээнүүдэд амжилттай оролцож ирсэн. Жишээлбэл хүн болох багасаа айны хүрээнд зохион байгуулсан багшийн уур чадварын тэмцээн, багш ажилчдын бүтээлч ажиллаараа дүүрэгтээ 1-р байр, хүүхдийн ухаан урлагийн тоглолтоор дүүрэгтээ 2-р байрыг тусгаж эзэлж байсан. Ер нь бага насны хүүхдийн ажилт бол маш их сайхан байдаг. Өглөө орж ирээд одоо гчний одоо бухимдалтай стресстэй байсан ч гэсэн одоо хүний стресс тайлгч гэдэг ийм сайхан цагаан цаас шиг хүүхдүүдтэй ажиллаж насаар ажилласандаа би одоо баярлж явдаг да. Тэгээд одоо хүүхдүүдээрээ багтаж олон ч хүүхдтэйг одоо сургуулийн өмнөх боловсролын мэдлэг чадвар эзэнсүүлж төгсгсөн. Намайг энэ дээрээд ажиллахад одоо би чи 10 оноос ажилласан. Төгссөн хүүхдүүд нь одоо 7-8 дугаар ангид 15-6 хүртсэн ийм хүүхдүүд байгаа. Энэ цэцэрлэгийн хувьд гэх юм бол одоо зарим нь одоо менежер болсон, зарим нь одоо инженер болсон ийм хүүхдүүд бол олноор ажиллаж байгаа. Манай цэцэрлэгийн одоо хүүхдүүд бол ер нь одоо хобби сургууль, шинэ Монгол сургуулиудад бас эсээ орсон хүүхдүүд их олон байдаг. Энэ одоо манай багш ажилчдын ажлын бас амжилт байхаар гэж боддог доо. 20 жил гэдэг урт хугацаа. Хүүхдийн ертөнцөөр аялж хүнийг хүн болгох асар хариуцлагатай зүйл нь бидний эрхэм зорилго алсын хараа байсаар ирсэн. Хүүхдийн 2-5 нас нь насан туршдаа суралцах үеийн суур чадвар эзэмшгүй юм. Бага насны хүүхдийн хөгжилд хөрөнгө оруулах, эргэх үр өгөөжийн тухайд авч үзвэл 6 хүртэл насны хүүхдийн хөгжилд оруулсан 1 доллар тутмын эргэх ашиг нь 13 орчим доллар байна гэдгийг Нобелийн шагналт эдийн засагч Джеймс Хейкман тооцоолж гаргасан байдаг. Хувь хүний хөгжилд оруулсан хөрөнгө оруулалт нь зөвхөн боловсрал олж байгаа тэр хэсэг хүмүүст биш. Улс орны эдийн засгийн хөгжилд бүхэлд нь өндөр үр ашигтай байдаг хэмээн бага насны хөгжлийн хөрөнгө оруулалтын ач холбогдлыг авч үзтгэв.
Билгүн ундрах цэцэрлэгийн хамт олон 20 жилийн ойгоо тэмдэглэж байгаа энэ цаг мөчид хоёр салбарт үйл ажиллагаагаа явуулж байна. Сонгон найрхан дүүргийн 22 дугаар хорооны орбит салбарт 2 бүлэгт 80 гаруй хүүхэд суралцж байгаа бол сонгон найрхан дүүргийн 14 дугаар хорооны цамп гарав дах салбарт 268 метр квадрат талбай бүхий цэцэрлэгийн зориулалтаар засварласан байранда 3 бүлэгт 60 гаруй хүүхэд хүлээн авч сургуулийн өмнөх боловсролыг олгож байна. 14 дугаар хороонд байршилтай цэцэрлэг нь төрийн өмчийн олон цэцэрлэгүүдийн дунд ажилддаг учраас үйл ажиллагаанд өөрчлөлт оруулан яслийн бүлэг нээн ажилууснаар барилга байгууламжийг бүрэн ашиглаж хүүхдийн өдөр тутмын эрс 20% өссөн. Мөн тус дүүргийн 22-34 дугаар хорооны хүүхдийг тэгш хамруулан сургах зорилт тавин ажиллаж байгаа нь салбарын яамнаас дэвшүүлсэн хамгийн сайн цэцэрлэг гэрт ойрхон цэцэрлэг гэсэн бодлого зарчимд нийцэж байна. Мар зүйлх юм бол хөрхөн жижигэн тэгээд бас хоёр настай хүүхдүүдийг болох бодох юм бол бас өштэй. Эмзэг хин бас жижигэн тэгээд ээж аавынхаа түмж хайр алмад бол гараад тэгээд багш нарэр нь бас зураг зурах өөрснийхэн дураар нөгөө тэгээд юм бодож барих. Тэгээд бас үлгэрийн нам шиж өгдөг байгаа. 2008-аас 2018 он хүртэл одоо билгүй ундрах цэцэрлэгт 11 жил ажиллаж байсан. Ажиллаж байх хугацаанд одоо 4-5 настай хүүхдүүдийг хүлээн авч бие олдрыг нь хөгжүүлж тэмцээн уралдаанд амжилттай оролцуулж байсан. Төрийн өмчийн цэцэрлэг, төрийн бус өмчийн цэцэрлэг хоёрын хоорондын ялгаа их байдаг гэж боддог. А яагаад вэ гэвэл одоо төрийн өмчийн цэцэрлэг нь хүүхдийн та одоо 40-45 байхаар одоо ингээд хүүхд толгондоо одоо хурц ажиллахад одоо цаг зав бага байдаг. А төрийн бус цэцэрлэг нь бол одоо 20-25 хүүхдтэй байдаг болохоор одоо хүүхд төрчөндөө тулж ажиллах цаг зав их гардаг гэж боддог. Билгүй ундрах компани нь хөдөө аж ахуйн чиглэлээр ажиллаж байсан бөгөөд цэцэрлэгийн 130 гаруй хүүхдийг эрүүл чанартай сүүсүүн бүтээгдэхүүн жимс хүнсний ногоогоор хангах хэрэгцээ шаардлагын дагуу 2010 онд өргөжүүлсэн. Ингэхдээ цахилгаан эрчим хүчний дэд станцыг байгуулан гүний хутгийг гаргаж сайлын үнэний фермийг шинчлэн байгуулж сүү цагаан эдэний цехтэй болсон юм. Энэ нь цэцэрлэгийн багчуудын сүүсүүн бүтээгдэхүүн махны хэрэгцээг хангах боломжийг бүрдүүлж өгсөн. Төрийн бус өмчийн цэцэрлэгийн туслах аж ахуйг хөгжүүлэх, мал аж ахуйг таньж мэдэх, сүү цагаан эдэд боловсруулах зэрэг сургалтын модул боловсруулан сонгон хайрхан Баянгол дүүргийн хүн сангамжийн төвийн 26 албан хаагч цэцэрлэгүүдийн 156 багш нарт тухайн орчинд үзүүлэх ажлыг зохион байгуулсан нь орчин цагийн цэцэрлэгийн сургалт хүмүүжилд хамгийн чухал ажил болсон талаар өндөр үнэлгээ аваад байгаа юм. За манай цэцэрлэгийн туслах аж ахуй Сонгон найрхан дүүргийн 21 дугаар хороо жаргалан тосгонд ухны ам гэдэг газар байна. 50 ухрын ферм байгуулан ажиллаж байна. Тэгээ энэ цэцэрлэгийн хүүхдүүдийн сүүний хэрэгцээ, цагаан эдэний хэрэгцээ, махны хэрэгцээг бол одоо энэ туслах аж ахуйгаас хангадаг аа манай байгууллага. Онцлог давуу тал нь бол юм байна. Тэгээд өөртөө хангаж зогсохгүй өшөө 13 цэцэрлэгийн хэрэгцээг бас манай байгууллага хангадаг. Энэ ферм дотор бол одоо яг 30 сайлын үнээр зохисдог. За өдөрт бол нэг 160-аас нэг 180 литр суу өрөөдөөс хүлээж авдаг. Энэ сүүгээ одоо өөрийнхөө хэрэгцээнд болон илүү гарсан сүүгээ бус цэцэрлэгүүд хангадаг. Одоо энэ эрүүл ахуйн шаардлага хангасан. Одоо энэ мал эмнэлгийн ерөнхий газрын лабораториор шинжилүүлээд одоо 2018 онд бид нар манай энэ өхөр шинжилгээнд хамрагдаад эрүүл сүрэгтэн гэдэг одоо тийм өргөмжил цом авсан. Тийм учраас энэ цэвэр эко онсыг одоо энэ хүүхдүүдэд өгж байгаадаа одоо би одоо бахархууштай байдаг. Ингээ манай байгууллага нь одоо энэ манай хамт олон энд ирж хүүхд багчууд мань бас энд ирж эрүүл агаар гарч Монгол ахуйтайгаа танилцж бас Монгол ахуй зааж үнэ мал яацаа би туугуулах гэж яадын энэ талар нь одоо нар маань ярьж, хүүхдүүд маань ярьж эндээс одоо бас их зүйлийг суралцдаг аа. Хүүхдүүдээгээд нөгөө жинхэнэ алдагдaltaй хүүхдүүд багш нараас одоо судалгаа аваад тэрний хадаагуу
цэцэрлэг шүүс, арц тэгээ битүүн зүйл хүмүүдтэй бол тухай цагт нь бол өгдөг. Тэгээ одоо хүүхдтэй ингээ ажиллах айгүй гоо ягаад гэвэл арай хоолыг бол айгүй сайхан ингээд өглөө хурж ирээд ингээ хүүхдэд сайн байна уу тоогоо цогшоо гэж хэлэхэд айгүй урам аваад тэрний ха даав ингээ хүүхдэд айгүй гоо энергиэр ингээ ууралч хоол хийвэл ингээ нөгөө тэр өдрөө ингээ хүүхдэд ууртай хоол өгөхөөр хүүхдүүд бас ууртай болно. Тийм учраас аюу гоё энерги, сайхан сэтгэлээр бол хоолыг бол хийх ёстой. За өглөө бол цаавал юу өгнө? Цагаан хоол өгнө. Цагаан хоол боо чигнэгийн өгнө. Өдөр бол 11 цагийн үед болохоор өдийн цай май өгнө. Хөрөлсөн сүүднээс өгнө. Тэгээд 11:30-аас 12-ийн хооронд бол 1-2 дугаараа хоол өгнө. Тэгээд орой 4 цагаас 4:30-ийн хооронд хүүхд толгонда цагаан хоол тэгээд цай жигнэг өгнө. Хүүхч нь нөгөө мах ногоноос их шийдэж ил аван дан тэгээ мах уу өгөөдөж болохгүй. Хойл нөгөө мах ногоо хоёрыг хойлж өгнө. Бэ бэлгийн ундраа цэцэрлэгээ 2008 онд 8 оны 9 сарын 1-нд анх ажилд орсоо. Тэгээд аж ахуйн бүх ажил сүү сайл зөөх хоёр салбарын сэлэсрийн ажил, цахилгааны ажил ер нь тэгээд бүх одоо сангийн усны цахилгааны гээд бүх аюулгүй ажиллагааг нь цахиж ажилладаг байсан. Хариуцсан ажилладаг байсан. Тэгээд 2018 оны 11 сар хүртэл ажиллаа. Тэгээд ажиллаа өгсөн байгаа. Тэгээд тэр үед бас гэр ороолын цэцэрлэг болохоор гал түлдэг байсан. Одоо бол цэцэрлэг маань хөгжөөд тагын талаалт тагны халаалттай болоод тэгээд одоо камер маамер сойрлуулч одоо ийм болсон. Тэгээд одоо бол тэнд камераар юугаа хамдаг орчин нөхцөл сайтай ер нь ийм болсон байлаа. Тэгээд бэлгийн ундрах цэцэрлэгийг үүсгэн байгуулагч мөнгөчлөө болон гэр бүлийн хэр хүн нэргүү хоёртаа маш их баярлж явдаг аа. Тэгээд тэдээс өдөө хүртэл ажилласан шүү. Бас над бас амьдрал бас тусдсан болж за зөвлөж сургаж үзсэн бас баярлдаг шүү гэдгийг бас хэлэх байна. Тэгээд нийт үе үеийн ажилчид болон удирдлагуудаа 20 жилийн ойн баярын мэндийг хүргье. Та бүхэндээ баярлалаа. Хамтран ажилласанд бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. Бэлгүү ундрах цэцэрлэг нь өөрийн хөрөнгөөр барилгын норм, дүрм, сургалтын орчны стандарт, эрүүл ахуйн шаардлагыг хангасан хүүхдийн цэцэрлэгийн хоёр байранд 100-аас 130 хүүхдийг хүлээн авч, эрүүл хоол хүнсээр хангах сайлын үнэний ферм байгуулснаар цэцэрлэгийн үйл ажиллагаа цогцоор хэвийн явагдах нөхцөлийг бүрдүүлж чаджээ. Улмаар 20 гаруй ажилтныг цалинжуулан 20-р жилдээ ажиллаж, цэцэрлэгийн хүртээмж хамрагдлыг нэмэгдүүлэн төрийн ачааллыг хөнгөвчлөхөд томоохон үүрэг гүйцэтгэж байна. Бэлгүүн ундрах компанийн нийгмийн хариуцлагын хүрээнд нийслэлийн засаг даргын 2017 оны А20 тоот зорилттой бүлгийн хүүхдийг цэцэрлэгт хамруулах тухай захирамж, Монгол Улсын Засгийн газрын 2022 оны нийслэлийн цэцэрлэгийн хүртээмжийг сайжруулах талаар авах зарим арга хэмжээний тухай 218 дугаар тогтоолыг хэрэгжүүлэн сүүлийн 5 жилд 22-34-р хороодын 2-5 насны 270 хүүхдэд төлбөргүйгээр сургуулийн өмнөх боловсролыг эзэмшүүлсэн. Цэцэрлэгт хамрагдсан бяцхан хүүхдүүд нь өдөр бүр шин дуу шүлгийг сурж, зураг зурж, өнг ялгаж сурсан байх нь тухайн гэр бүлд аз жаргалыг мэдрүүлдэг. Эрүүл аюулгүй орчинд хүүхдэд сурч хөгжих боломжийг олгож байгаад талархалтай хандаж явдаг эцэг эхийн төлөөлөл хуваалцлаа. Манай хүүхдээ одоо сая 2013 оны намар анх цэцэрлэгт орсон байгаа. Явж эхлээсээ өмнө манай хүүхдээ ч тэгээд ковид үеийн уршигаар ямар ч хэл ярианы юм хөгжилгүй байсан. Тэгээд одоо энэ цэцэрлэгтээ орж ирснээр хэл ярианы хөгжлөлт маш сайн хөгжөөд хүүхдүүдтэй гад сууд маш сайн одоо орчиндоо тасан зохицож нийгэмшиж хичээл номдоо аягүй сайн сурдаг болж сууж сурж байна. Тэгээд цагаар унтаж одоо яг ийм өдрийн зөв зохион байгуулалттай болж сурсан манай хүүхэд багш нарынхаа одоо нэг зааж сургасан бүх юм гэртээ ирээд эцэг ихтэй маш их сайн ярьдаг. Одоо яг том хүн шиг одоо чөлөөтэй ярьж сурж байгаа.
Манай хүүхэд хэл ярианы хөтлөлт маш ихтэй байсан. Тэгээ одоо бүх юм ингээд сураад суралцаад ингээд явж байгаа юм. Сураад явж байгаа багш нартай бол маш их баярлж байгаа. Манай энэ хавь бол цэцэрлэгийн хөрөлцөө маш багтай. Энэ сонгино ардын дүргийн 22 дугаар болон 33 дугаар хоолны чанал гэж яддаг. Нэг гин цэцэрлэгтэй нэгдээд үйл ажиллагаагаа явуулснараа бид нарт одоо эцэгчүүдэд ажиллах боломжийг олгож байгаа маа бид нарт. Тэгээд өглөө 9-өөс орой 5 хүртэл бид нар яг өөрсдийнхөө ажлыг хийгээд явж дуусна. Тэрнээс өмнө бол ерөөсөө бид нар байнгын одоо ингээд хүүхдээ ингээд хараал гэртээ яг ингээд ажил хийх боломжгүй байдаг байсан. Хэл яриагүй хөгжөөгүй хүүхдийг л яриулаад сургачиж гин бичиж чаддгүй хүүхдийг бичээд сургачиж гин гэдэг чинь маш том сорин өмжүүлэх заах арга зүй те. Сайн багш нар байдгаа гэдгийг илтгэж байна гэж бодож байна. Одоогийн хүүхдүүд чинь хоол маш их голдог шүү дээ. Тэгээ маш их голдог болохоор манай хүүхдсэн яг л орны жишгээр дагаад хоол маш их голдог. Тэгээд орч чинь дээж би өсөөд ийн гэж юусоо ядгүй болохоор би бас баярлаад байдаг байхгүй. За манай хүүхд ямар ч үсэн хоолоо сайн яа гэмийн хоол нь яг ингээд таараад байдаг юм байна. Өөрийнх нь хэмжээнд гэж би бодоод байна. Баг бүлэгт суралцдаг хоёр хүүхэд байгаа. Манай хоёр маань цэцэрлэгт явснаар одоо миний ачаа маш их хөдөлгөцөн. Бусад одоо нэг бусад хүүхдүүдэд цаг зав гаргах нь илүү болж хүүхдүүдэд одоо дугуйлан секцэд босох их хамруулдаг болсон. Багш нарын уул чадвар нь аягүй мундаг. Хүүхдүүдэд аягүй гоё илдэг зөөлөн харьцдаг. Манай хоёр ихрээд одоо цэцэрлэгтээ улам дуртай, байнгын өглөө болгон цэцэрлэгтээ явна гэж эрт босож би өөртөө хувцснараа сонгож ингэж өмсөж бэлдэж охин нь хөтл одоо нөгөө би очиад заавал бүжиглэнэ гэж талааж өмсөх жишээний ийм хоёр хүүхдэн сэтгэлтэй болсон. Тэгээ нэг өдөр л одоо цэцэрлэгтээ ирэх бол бүр багшаагаа тэрж авч үнсээд амар хөөрхөн байдаг шээ. Бүр хайр хүрээд байдаг аахгүй. Гүндраа цэцэрлэгт манай том хүү 2013 онд сургуулийн өмнөх боловсролоо эзэмшсэн. Одоо манай баг хүү энэ цэцэрлэгт яваад бас сургуулийн өмнөх боловсролоо эзэмшээд байж байна. За юуны өмнө Бэлгийн ундраа цэцэрлэгийн 20 жилийн ойгоо тэмдэглэх баярын үйл явдал баяр хүргэе. Манай хоёр хүүхдөд бол бие даах чадвар нь маш их сайжирсан. Тэгээд энэ бэлгийн ундраа цэцэрлэг бол илдэг харилцаатай, хариуцлагатай. Ерөнхийдөө бол эцэг эхчүүд бидний арт тал болж явдагт нь маш их баярлж авч байна. Ерөнхийдөө бол улсын цэцэрлэг бол хүрэлцээ муутай шүү дээ. Тэгээд бэлгийн ундраа цэцэрлэг бол ерөнхийдөө бол хариуцлагатай, найдвартай гэдэг утгаар нь бусад цэцэрлэгүүдээс сонгож хоёр хүүхдийн чинь явуулсан байдаг. Бэлгийн ундрах цэцэрлэг үүсгэн байгуулагдаад 20 жилийн ойн баяраа тэмдэглэж байгаа. Бэлгийн ундраа цэцэрлэгийн хамт олонд нь ажлын өндөр амжилтыг хүсэе. Өнөөгийн нийгэмд багш үргэлж өөрөө өөрийгөө хөгжүүлэх шаардлагатай тулдаг болсон. Энэ хүрээнд багш мэрэгжилтнүүдээ боловсролын төвшин ахиулах сургалтад тогтмол хамруулан ажиллаж байна. Өнгөрсөн хугацаанд багш Сувд Эрдэнэ Монгол улсын боловсролын их сургуулийн магистрийн зэрэг хамгаалсан, багш Билгүн Заяа Одмаа нар магистрантур, багш мэрэгжлийн хөрвөх сургалтад суралцж байна. Ажилдаа сонирхолтой, ур чадвар сайтай туслах багш нарыг багшийн мэрэгжилтэд болгох, цаашдаа доктор суурьшилтад ажилуулах бодлогыг хэрэгжүүлэн дөрвөн ажилтнаа ажиллахын зэрэгцээ суралцуулснаар Цэрэмпагам, Гантуя, Одгирэл, Дэлгэр Жав нар Монгол улсын боловсролын их сургуулийн сургуулийн өмнөх боловсролын багш мэрэгчлэр бакалаврын зэрэг эзэмшсэн юм. Найрсаг хамт олонны гар дээр үнжсэн бяцхан хүүхдүүд өдөр бүр аз жаргалаар бэлхэж байдаг. Шинээр ирсэн багш ажилтнуудыг ч гэсэн сайхан сэтгэлээр ухтаж, мэдэхгүйг нь зааж, мэдлэг чадвараас нь суралцдаг нь бэлгүүн ундрах цэцэрлэгийнхний томоохон давуу тал болжээ. Манай энэ цэцэрлэг болохоор сонгон хайрхан дүүргийн 22 дугаар хороо болон цэргээ онцгой байдлын албан хаагчдын хүүхдүүд мөн 51-р цэргээ анги хүүхдүүд ингэж хамрагддаг байлаа. Манай цэцэрлэг маань маш тоглог, өвтэй найртай багаар ажиллахтаа маш сайн нэг хамт олон болж ажилладаг. Маш сайн хамт юу байсан. Тийм болохоор орсон ажилчт маань доктор шуршилтаа удаан жил ажилладаг. Сургуулийн өмнөх боловсролыг бүлгийн багш мэрэгчлэр төгссөн. Яг төгснөөсөө хойш анхны гараага эхэлсэн ажил маань гэж. Анх ороход л ер нь айгүй найрсаг халуун талаа хүмүүс ухтаж авч ирсэн. Бас багш нараасаа дарамраас их зүйлийг олж сурч мэдэж авсан. Яг тэр хин өндөөс гэсэн одоо энэ шаргау ажиллаж байгаа гэж
гэлж олон ер нь. За ер нь бол айгүй ингээд чимээ шуугантай байдаг. Одоо тэр чимээ шууганд нь ер нь бол ингээд тасцсан байдаг та. Тэгэхээр ер нь хоосон оргих мэдрэмж олон тэгэхээр амар авдаг. Тэгээд амралт өдөр бас ажил дээр ирсэн чинь нэрэл хүүхдүүдээ жоох ингээд өгүүлж шүү. Одоо бахархал ер нь бол айгүй хүндлэгдэж чаддаг мэдрэгчлэл гэж хэлнэ. Эцэг маань ч тэр хүүхдүүд маань ч тэр бас багш нар маань ажилчид маань айгүй ингээд хүндэлж харцдаг болохоор хүндлүүлж чаддаг хамгийн дээр одоо дээр үес ингэж ярахад багшигаа ингээд шүтэд дээдлдэг байсан шиг яг тэр ингээд уламжлал нь алдагдаагүй ингээд хамгийн ингээд цэвэр цайлгаан хүүхдүүдтэй харцдаг юм болохоор яг энэ л хамгийн чухал давуу тал байх. Хамт олон байгаа газар уур амьсгал сайхан байж ижилхэн ингээд ажиллах урам зориг авдаг. Тэгээ эцэг эхчүүд маань ч гэсэн холбоотой юм хүүхдүүд маань бүр улам ингээд холбоотой. Хүүхдүүд маань л надад ингээд амар ингээд санаа зовдөг шүү дээ. Нэг өдөр ингээд хайлт ингээд хүүхдүүдээс оройтой дэрэн гот. Багшаатай хайчих хайчих жоо гэв. Ари нэг хувц мовцсан өмсөд багшаатай хайчих жаам бэ гэхлээр энэ мэдрэмж ингээд хамгийн ингээд чухал зүйлүүдийг яг ингээд алтан мөч гэж хийж болохоор ч гэдэг санагддаг. Тэгээ бүгдэнд нь маш их баярлагдаж талархдаг. Аа хамгийн анх ажилд ороход би яг нөгөө энэ байгууллагын удирдах байгаа хүнээс хүний одоо тэр ярьж байгаа байдал миний яг ээж шиг тий ингээд үзөөлэн миний ээж бүлэн хэр гайхалтай юм хэвээр тэр юм хэвтэй шиг яг юм тийм намайг ямар ч зүйл дээр ингээд шанзрах үед урам зориг авсаар байгаа гэж боддог. Угаасаа хүүхд амар хайртай харахаар л зүгээр яг өөрийн хүүхд мэт ингээд үнэр нь хүрдэл тансаг түүний яг ингээд хийж байгаа бүх үйлдэл нь үнэхээр хайр хүрдэг. Тэгээд багшаа хайртай шүү гэж тэмэрхэд тэр мэдрэмжийг авахд надад бүр үнэхээр гайхалтай байдаг. Аливаа байгууллага боловсон хүчний ур чадвар, хичээл зүтгэл дээр өссөн дэвжиж, урт удаан хугацаанд үйл ажиллагаагаа явуулах нөхцөл бүрддэг юм. Бэлгүү ундрах цэцэрлэгийн хувьд доктор сөөршилтэй 5-14 жил ажилласан багш Тамара, Саасарма, Цэрэн Пагам, Гантуя, Үлзий Жаргал, Одгэрэл, туслах багш Саран Цэцэг, Дэлгэр Жав, Хорол Сүрэн, Үлзий Сайхан, Тогооч Мөнх Жаргал, Жолооч Мөнх Батнар бол 20 жилийн түүхийг бүтээлдсэн чухал хүмүүс билээ. Байгууллагын төсөв санхүүг хариуцсан ажиллаж байсан нэгтлэн бодогч Долгор, Үнэр Жаргал нараараа бид мөн л бахархаж байна. Хүүхэд насныхаа гигэн дурсамжийг бэлгүүн ундрах цэцэрлэгтэйгээ холбосон бүх төгсөгчд манай хамт олны нэгэхэн хэсэг билээ. Цэцэрлэгээс эхлэн хүмүүжил сургалтын суурьаар ерөнхий боловсролын сургуулаа амжилттай сайн төгсөж Монголын төдийгүй олон улсын ихтэй сургуульд элсэн суралцж байгаа шав нараараа манай хамт олон бахархдаг. Эхний үеийн төгсөгчд их сургуулиан төгсөөд ажил амьдралын гараагаа эхэлсэн бол удаах үеийн төгсөгчд маань ихтэй сургуулийн оюутнууд, дунд үеийн төгсөгчд маань ерөнхий боловсролын сургуульд суралцж байна. Нилийн жоох 12 жилийн өмнө ихлээр чинь бүгд байгуу жижиг гэн тэгэл цэцэрлэг энэ өрөөч нэг том ингээл олон хүмүүс шуугсан. Одоо ингээд том болчиход орж ирсэн чи айгуу жижиг гэн санагдаад цаанаасаа чи ойлж орж ирсэн. Би бүр ойлж орж ирж байсан. Тэр орно гэж ойлж орж ирж байсан. Эжэстэй энэ цэцэрлэгт оруулаад үг. Тинжиж хамаатны ихш дагуулж ороод тэгээд цэцэрлэгт явуулдгүй байсан тэр үед тэгээд ста цэцэрлэгт ямаараа энэ цэцэрлэгт битээрийг оволаад үг. Битээр баг өөртөө ойлж орж ирж байна. Одоо энэ ард байгаа энэ ягаан тоглоомоор яг ингээ октод энэ тоглоомд одоо тэр үед байсан октод хамгийн их дуртай тоглоом галтгоотой. Энэ юм шүү тий. Тийм яг энэгээр тэгээд нөгөө юу гэрүүл болж байгаа. Тийм гэрүүл тоглоод за хамгийн төрүүлж очсон л ээж нь болдог гэсэн. Энэ тоглоомн дээр л төрүүлээд очиж бол гоё ээж нь олж тоглоё шүү. Тэмдэг би өстө унтчихаа л байсан. Гэр сэрэл гэс тоглоом аав шүү. Амар шартаа ядж хаад өөр хүн очих юм бол тийм хажуу гоё болсон гэсэн. Миний мөө хамжиж армар энэ жаргал. Тэгээ одоо нэгтгэлийн хүмүүс чинь бүр 10 дээр унтдаг. Эний үед ингээл юм 100 болсон. Нөөдхөө дийлхгүй тэгээд бүх багш нартаа таа тэгээд цуг сорж ирсэн найзуудтаа тэгээд Тэрлийн 20 жилийн баярын төргий. Бэлгүү ундрах цэцэрлэг нь 2017 онд дүүргийн төрийн бус өмчийн тэргүүний цэцэрлэгээр 2019 онд шилдэг менежменттэй цэцэрлэгээр тус тус шалгарсан бол бэлгүү ундрах кампайн 2018 онд жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн өрсөлдөх чадварыг дэмжин судлах төвөөс хийсэн судалгаанд дүгнэгдэж Монголын төлөө цом өргөмжлөлөөр шагнуулсан юм.
Энэ нь бидний улс их орныхоо нийгмийн эдийн засгийн хөгжилд хувь нэмрээ оруулж байгааг үнэлсэн үнэлэмж юм. 20 жилийн түүхийг бүтээхэд сэтгэл зүрэх, хичээл зүтгэл гаргаж, зорьсон зорилго нэгтэй байсан үе үеийн ажилтан, багш нар, эцэг эхчүүд амьдралын их замдаа гялалзаж яваа олон олон шав нартаа талархал илэрхийлээ. Хүүхдийн гэрэлт ирээд үед бидний үеэс ямагт цугтаа байх болно. Та бүхэндээ 20 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Хүүхдийн гэрэлт ирээд үед бидний үеэс ямагт цугтаа байх болно. Та бүхэндээ 20 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Сонгон шалгарсан багш нарын сургаал.